Лотрей Монголд үндэсний лотрей. Сайн байцгаана үзэгчид, үзэгч та бүхэнд оройн мэндийг хүргэе. Үндэсний лотрей нэвтрүүлгийн энэ дугаар эхэлж байна. Үзэгч та бүхэн дөрөв тийн тохиолдолд эхэлдэг маш сайн мэдж байгаа. Анхаарлаа хандуулаарай. Азийн тэнгэрийн их болтугай. Үзэгч та бүгдийн сонгосон азийн дөрвөн дугаар энэхүү гурван машины аль нэг дээр нь таараасаа азийн тэнгэрийн их болтугай. Хэрвээ таарлаа гэх та бүхэн хэдэн төгрөгөөр оролцож буй тэрхүү мөнгөнд дүн тань бооцоо болон өсөх боломжтой. 3 дугаар зэргийн онжирын машин таны бооцоог 500 дахин үржүүлэх бол 2 дугаар зэргийн онжирын машин таны бооцоог 1000 дахин үржүүлнэ. 1 дугаар зэргийн онжирын машин таны бооцоог 2000 дахин үржүүлнэ гэд онцлогтой гурван машин дээр та өөрийн сонгосон дөрвөн тоогоороо дөрвөн азийн дугаараараа энэхүү гурван машин дээр аль нь дээр нь ч тулгаж харах боломжтой гэдэг бол нэг самар гурван тулаа бууж ийн гэсэн үг юм аа. За тэгэхээр та бүхэн үнэхээр азтай бол таны сонгосон дөрвөн дугаар энэхүү гурван машин аль нэг дээр таарахад та азтан болох юм байгаамаа. За магадгүй та бүхэн төрсөн оноороо, төрсөн сар өдрөөрөө өөрсдийн азийн дөрвөн дугаараараа за мөн машины арлын дугаараараа жуудна. Магадгүй гэр бүлийн онцлог, гэр бүлийнхаа хүмүүсийн насны тоогоор нь байж болно. За магадгүй та ер нь би та бүхэн санаа өгөхөд ямар ч азийн дугаараар оролцох боломжтой. Утасны дугаарынхаа сүүлийн дөрвөн орон, эхний дөрвөн орон гэж ер нь оролцох дөрвийн тоод монголчууд маш их байдаг. Азийн дугаараа болгох дөрвөн оронтой тоонууд зөндөө их байгаа. За тэгээд тэрхүү сонгосон дөрвөн тоо тань энэхүү гурван машины аль нэг дээр таарахад та азтан болох боломжтой. Яг дараалтын дагуу за таарах ёстой. За ингээд 3 дугаар зэрэг онжирын машины азийн дугаарыг бүгд хамтдаа харцгаая. 8 7 9 7 8 7 9 7 87 97 гэсэн азийн дугаар нь ингээд таны бооцоо 500 дахин үржигдэж байна. За ишлээд 2 дугаар зэрэг онжирын машин дээр тэг 1 тэг 2. За энэ гайхалтай азийн дугаар байна. Тэг 1 тэг 2 гэсэн азийн дугаар байна. 0102. За ингээд та бооцоогоо 1000 дахин үржүүлж байна. За үргэлжлүүлээд 1 дугаар зэрэг онжирын машин дээр 6 8 8 7 6 8 8 7 68 87 гэсэн азийн дугаар гарч иржээ. Ингээд та бооцоогоо 2000 дахин үржүүлэн авах боломжтой юм аа. За үргэлжлүүлээд 6 тийн тохирол анхаарлаа хандуулцгаая. Тэгээсийн хооронд та бүхэн 6 таа сонгох ёстой байгаа. 6 сонгосон тоо тань за байрал дарааллын дагуу яг энэхүү давцсан дээр байрлах ёстой байгаа. За тэгээд байрлсан азийн дугаар тань 6-уудаа таарахад та 50 сая төгрөгийн азтан болох юм аа. За хоёр нь таарад та бүхэн азтан болж эхэлнэ. Хамгийн эхний 6 тийн азийн дугаар 5 гэсэн тоо байна. 5-ын тоог бид бүхэн азийн дугаараараа болгож үздэг. Гарын 5 3 5. За ингээд азийн дугаар 5 гэсэн тоо гарч ирлээ. 2 дахь тоо гарчсанаар та 1500 төгрөгийн азтан болно. 2 дахь азийн дугаар 1 гэсэн тоо гарч ирлээ. 1 гэсэн тоо гарч ирлээ. 5 1 гэсэн тоо гарч ирлээ. Ингээд та 1500 төгрөгийн азтан болж байна. За үргэлжлүүлээд 3 дахь азийн дугаар таны 1500-ыг 15000 төгрөг болгон өөрчлөх ёстой байгаа. За гайхалтай дахиад 5-ын тоо гарч ирлээ. 5 1 5 гэсэн азийн дугаар гарч ирлээ. Ингээд та 15000 төгрөгийн азтан болж байна. 5 1 5. За 4 дахь тоо гарч ирснээрээ та 150000 төгрөгийн азтан болно. За 8 гэсэн тоо гарч ирлээ. 8 гэсэн азийн дугаар гарч ирлээ. За ингээд эхнээсээ таараагүй бол та бүхэн бас нэвтрүүлээ дуустал үзээрэй. 6 тийн тохирол төгсгөлөөс нь бас тааруул боломжийг олгож байгаа. 5 дахь азийн дугаар сая 500 000 төгрөгийн азийн дугаар 6 гэсэн тоо гарч ирлээ. 6 гэсэн тоо гарч ирлээ. 5 1 5 8 6. За ингээд та сая 500 000 төгрөгийн азтан болж байна. Сая 500 000 төгрөгийн азтан маш ихээр тодорч байсан. За ингээд 6 дахь тоо 50 сая төгрөгийн азийн дугаар 1 гэсэн тоо гарч ирлээ. 1 гэсэн тоо гарч ирлээ. Магадгүй эхнээсээ таны тоо зөрсөн байх юм бол та үргэлжлүүлээд төгсгөлөөс нь таны төгсгөлийн тоо 1, дараагийн тоо 6 байх юм бол 1500 төгрөг, дараагийн 1 6 8 байх юм бол та 15000 төгрөг гэх энэхүү үндсэн дүрмээрээ явах юм шүү. За ингээд үргэлжлүүлээд 6 42 тоглолтод анхаарлаа хандуулцгаая. 1-ээс 42-ын хооронд азийн дугаарууд тань тоо ёсороо бүгд байгаа байрлсан байна гэдгийг та бүгдэд харуулж байна. За ингээд тоглолтод оролцуулъя. За 1-ээс 42-ын хооронд та бүхэн өөрийнхөө азийн гэсэн 6 тоогоо сонг. Тэрхүү сонгосон 6 тоо тань энэхүү давцсан дээр байр дараа таргалцахгүй. Тэр сонгосон 6 тоодон сонгогдоод гараад ирэх юм бол та 120 сая төгрөгийн азтан болох боломжтой юм аа. 120 сая төгрөг бол монголчууд бид бүхэнд бас хангалттай их мөнгө гэж хувьдаа бодож байна. За хамгийн эхний азийн дугаар 20 гэсэн тоо гарч ирлээ. 20 гэсэн тоо гарч ирлээ. За амьдралаа өөрчлөх боломж үндэсний лотрей үзэгч та бүгдэд хамгийн шударгаар та бүгдийн нүдэн дээр явагдаж байна. За 2 дахь азийн дугаар 5 гэсэн тоо гарч ирлээ. 25 25. За 3 дахь азийн дугаар 25 гэсэн тоо гарч ирлээ. 25 25. За гайхалтай бас магадгүй 20-ыг тоог сонгоод 5-ын тоог сонгоод 25-гаар нийлүүлээд бас энэхүү тоог сонгоцсон бол та бүхэн азтан болоход тун ойрхон байна. За 4 дахь азын дугаар 22 гэсэн тоо гарч ирлээ. 22 гэсэн тоо гарч ирлээ. Ингээд та 20 сая төгрөгийн азтан болж байна. 20 сая төгрөгийн азтан болж байна. За 5 дахь тоо 3 гэсэн тоо гарч ирлээ. 25, 25, 22, 3. За үзэгч та бүхэнд хэлэхэд за ингээд 5 дахь тоонд харснаар 900 сая төгрөгийн азтан болж байгаамаа. Та бүхэн хэлэхэд зочноор оролцоо суух боломжтой. Зочдууд маань зарим нь энд бас инээмсэл тодруулаад байж байгаа шиг байна. Магадгүй азтан болж иж магадгүй юм аа. За 6 дахь 120 сая төгрөгийн азын дугаар 40 гэсэн тоо гарч ирлээ. 40-ийн тоо гарч ирлээ. 25, 25, 22, 3, 40. За ингээд 6 азын дугаар маань гарч ирсэн бол бонус тоо 7 дахь тоо маань гарч ирж байна. Бонус тоо маань 34 гэсэн тоо гарч ирлээ. За ингээд нэг тоо зөрөхөд та 6 тооныхоо нэг тоог зөрөхөд тэрэндээ орлуулад 34-өө тавихад таны тоо зөрсөн тоо 34 байх юм бол та азтан болох боломжтой юм аа. За ингээд үзэгч та бүхэнд бэлтгэн хүргэдэг үндэсний лотерейн төлөвийн дугаар өндөрлөж байна. Үзэгч та бүхэн оролцохыг хүсэх юм бол за Туул рестораны чанга хурдтал байрлах, барилгачийн хурдтал байрлах үндэсний лотерей гэсэн төв офис дээр 15 цаг 17 цагт 2 дахь 4 дахь хагас өдөр 17 цагт хүрэлцэн ирэх боломжтой. За тэгээд бид бүхэнтэй хамт байснараа өөрсдийнхээ азын дугааруудаа тулган харах боломжтой юм а. Ингээд бид бүхэн нэвтрүүлгээ бэлтгээд 19 цагийн мэдээний араас үзэгч та бүхэндээ 20 дугаар суудлын үзээр өрсөлдөө хүргэдэг үлээ. Ингээд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Азыг атгандаа гэсэн өрөөн дээр явагддаг үндэсний лотерейн төлөвлөлийн дугаар энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Баяртай үзэгч та. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей.